Монгол Ардын намын 65-аас юу ч хүлээж, юу ч ордоод нэмэргүй. Харин тэдгээр 65-аас улс их орноо яаралтайгаар эсэм энд салгаж авах хэрэгтэй юм байна гэдг нь маш тод харагдаж байна. Ахин дахин хэлэхэд банк бол зөвхөн мөнгө хүлэх замаар санхүүждэг цэвэр ашигын байгууллага. Мөнгө хүлээд ашигтай ажиллаж чадахгүй бол дампуурдаг жамтай. Харин ашиггүй ажиллаж дампуурлын ирмэгдэр ирсэн бол тийм чадваргүй банкыг төрийн буюу татвар төлөгчдийн мөнгөөр ивент итгэж дампуурлаас аварна гэсэн заалт хаанч явахгүй. Дэлхийд ч тийм банк байдаггүй. Худалдаа өгчлийн банк бол угаасаа банк санхүүгийн бүхэл хуулиудыг зөрчиж Эрдэнэтийн лойрт асар их мөнгө зарцуулснараа одоо хүнд байдалд орчихсон байгаа нь анзаарагдаж байгаа. Гэтэл одоо тийм байгууллагад хариуцлага тооцоолгүй эсрэгээр нь эрхлүүлэн санхүүжүүлж улсын төсвөөс мөнгө олгоно гэдэг чинь юу гэсэн үг вэ? Ер нь ийм улаан цайн лойр хийхин төлөө улсын их хурлын гишүүд сонгогддог хэрэггүй. Тэр тусмаа Монгол Ардын намын үнэмлэхүй олонх 65 гишүүн. Хэрвээ ийм имийг дэмжүүл дэлхийд хамгийн олон лойр чинь нэг дор цугласан баталгаатай болж таарна. Ийм лойрчдаас их орон төр засгаа эсэмент дээр нь салгаж авах хэрэгтэй.